Цацтай өрөө подкаст нь мэн тавтай морил. Байгуулгын зан төлөвийн судлаач Чатамбагийн Сэлэнгээ захиралтай хамтдаа ярилцъя. Сайн байцгаана уу та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За өнөөдөр бидний ярилцах сэдвэр ялах ба ялагдах гэсэн сэдвийн хүрээнд ярилцах гэж байна. Таны өнөөдөр мэндийг хүргэе. Өнөөдөр мэндийг хүргэе. За миний хамгийн ихний асуух асуулт бол яг ялах ба ялагдал гэдгийн мөн чанар нь яг юу вэ гэдгийг асуумаар байна. Ялах гэдэг зүйлийн талаар олон той гадуур ярьдаг багтаа ном зохиол, кино гэж зөндөө зүйл гардаг. Зүгээр бидний хичсэн залуу хахад байдаг зүйлтэй ялангуяа энэ сүүлийн 30 жил одоо нийгмийн сгийн дөөр юм шилчтэнд нийгэмд амьдраад дэлхийн өрсөлдөөнтэй тэрний л одоо хурц ирэмхтэй их олон янзаар өрсөлдөг юм үед ялдах гэдэг нь агуул гарчсан хөнгө төрхөвч гэсэн их өөрөөр ойлгодож эхэлж явах шиг байна л да. Тэгэхээр ялдагтахаас айх нь хүнийг залуужуулдаг гэдэг Фельдмар Андреас нэг үг байна лээ. Тэр магадгүй одоо бүр их айх нь тухайг одоо бүр илүү залуу насрын бүр ингээд цаг хугацааг бүр асар хурдтай эргүүлж байгаа юм шиг нэг хэдэн секундын дотор бүр одоо 3-4 магадгүй 1-2 настай байх үед нь аваачихдаг гэдэг. Тэгэхээр им одоо тухайн регрешн гэдэг үг ашиглаж илээ. Аха. Одоо харилцаа холбоо амар. Тэр одоо регрессио. Аха. Бүгд одоо нэг юм ингээд агшаачтай баг гэдэг ингээд баг нас руу навж агшаагаад гэд харилцаа хамаарлаа. Хүүхэд насныхаа нэг айцтай холбогдуулаад тэр маш хурдан хугацаанд тэр хүний манд орчин солигдох нь байна шүү дээ тий. Тэгэхээр хэрвээ ялагдах юм бол би чамайг хүлээж авахгүй шүү гэсэн нэг мессежийг ичээ аав юм уу? Одоо хамгийн эхлээд тийм орчин тойрны хойрхон бага хүмүүсээс авдаг. За дараа нь сургуулийн орчин юм байл л дээ. Төөрөлбөл ялагдчих юм бол хин нэг хүн надад хайрх уусна. Хин нэг хүн тэгэх хүний би халамжийг авч чадахгүй. Гэт одоо ганцаардна гэсэн тийм айц руу гээд хөтлөөд аваачдаг. Тэр орчин маш ингээ богн хугацаанд бүр ингээ дөлгийтэй байх ч юм уу гэн асуу аваачдаг. Тэгээ тэрнээс үүдээд хэрвээ ялагдах юм бол маш муу юм болно гэд ингээ чангарчдаг. Энийс үүдээ нөгөө тал нь үсгэхээр би дандаа ялах хэстэй мэн гэдэг ингээ айцуд гарчдаг. Тэгэхээр угаасаа чин дандаа амьдрал бол ялтын тухай биш те. Тэр дандаа ялалтын тухай одоо ном зохиол, хүний одоо бизнесмени ч юм уу, цэргийн жанж дуус төрчдийн тухай бичдэг. А нэг төрлийн одоо Монгол дээр ч гарсандаа нэг зэгстэй зэт сэтгэх урлагэд орчуулсан байгаа байх те. Уг нь бол энэ bias prejudice-ийн тухай ойлголчудаа те урьж шүүдэг. Улаагүй байхад ингэ ташаараа тхи юм бодоод мөрөөдөд гэдэг айц. Тэр нь одоо бизнес эрхэлж байгаа хүмүүстэй ярьж үүдэг зүгээр ингийн хүмүүс залуучууд дээр ч син анзаарддаг, ижээ ав дээр ч гэсэн анзаарддаг, төрөлж бодоод ингээ айдаг. Тэгэхээр ингээд ялалт гэдэг юм нь юу та тэнцвэ гэхээр үрд өнрөө хит ингээд хамаараа төлөрөө эхэлнэ. Аа тэгэхээр хит үрдэн бодоод эхлэхээр би өнөөдөр хийж байгаа зүйл, өнөөдөр хийж байгаа ажил, өнөөдөр хийж байгаа спортоо бодож тэрнээс таашаал авах биш. Харин үрдөнгөө бодоод хахаар өөрөлдөл одоо би ялагдвал яана гэдэг айц нөгөө талд байна байх гэсэн үг. Төөрөлдөл нөгөө буцаад таагу одоо цочрол авчиж сүхд нас руу очих тэр хаалганд хизээч сонгоход бэлэн байдаг гэсэн үг. А тэгээ хэрвээ ялагдах юм бол янз янзын байдал хүмүүс мэдэрдэг юм шиг байна л да шин. Одоо над дээр өөрт яад юм мэдэрдэг хөр толгой дүүрч байгаа юм шиг болдог ч юм уу те. Гэхдээ манарч байгаа юм шиг зүгтэн тэгээд учиггүй ичээд байгаа ч юм шиг нэг тийм мэдрэмж төрдөг. Яг нас яг хоёроор тийм юмд яг багасдаг. Гэхдээ ер нь бол үхэн хөтөл хүнийг дагдаг гэлцдэг юм байл л дээ. Тэр нэг ийм мэдрэмж толботой одоо зүйлүүд тэр ялагдал гэдэг юмны ард байдаг а гэж хэвч товчхон тодорхойлж байна. Японы төгөлдөр уурын Сүзүки арга гэдэг баг 20 жилийн өмнө байсан баха да. Манай тус салт орж ирсэн шиг санагдаад байна. Чиргүү одоо 3 сарын дотор Шопений ийм ая гаргацсан баг хэвээр. За жилийн дараа Чайковский ийм та төгтөр уурын концерт тоглоно гэдэг ингээ шахаад ахаар стресс нь тийм ээ. Тэр яг үндсэндээ одоо 30 хүнтэйс 1-2 л тийм уран бүтээл тоглодог болохоос
ер нь дийлх хүүхдийн зорилгоч гэсэн үг дээр биш. Тэр заавал одоо сайн хүүхд авч тэргээ тайлан тавьдаг багшээс илүүтэйгээр хүүхдийг жиг төвжүүлэх арга нөөрөө маш чухал. Тэр нь хүүхдүүдийг жиг төвжүүлнээс илүүтэйгээр сэтгэл зүйн жигд бойжуулж байгаа явц байхгүй юу? Тэр шиг Финляндын ч юм уу одоо Эстонийн боловсролын систем тэр сургуулиас хичнээн хүүд математик олимпиад оролцуулдаг байх гэж би интернетээс нэг тийм мэдээл харахгүй байгаа. Юу н жигд тэр одоо ангид хамрагдж байгаа 30 хүүхэд 20 хүүхдийг ирээдүйн 50 жилийн Фин улсыг авч явна гэдэг тэр талбар нь бойжуулж сэтгэл зүйн хувьд нь ч юм уу одоо ялагдсан зүгээр ийц окей. Дараа нь ялах одоо нэг өдр хэрнэ. Тэр ялах ялагдах гэдэг ойлголт нь өөрөө субъектив ойлголтоо гэдэг ингээд ойлгуулж болно шүү дээ тий. Тэр хайцангууд амьдралыг ойлгох математик суурь нь юм аливаа зүйлийн одоо симптомыг л тоо гэдэг юм аар л ингэж илэрхийлээд араа бичлэгээр тэмдэглээд байгаа болохоос мөн чанар нь бол тэр амжилт гаргасан гаргаагүй сэхэн чиний хуу суурь хувийн мөн чанартай холбоогүй гэдэг ингээд ойлголт хүн үнэхээр чухал юм билий л дээ. Тэгэхээр сүзэг арга яад гүүхээр одоо тоглож байгаа явцсан одоо хэл инжойдох гэдэг байгаа тийм. Тэрнээс одоо баяр басил авах. Тэр төгөлдөр дуугарж байгаа тэр дуу хайванаасаа баярлах. Тэгээд нэг юм төсөөлөх одоо энийг сураа шин дээждээ тоглож өгнө гэдэг. Баярлаж таашаалах сурах нь гол зорилго юм билий л дээ. Аа тодорхой юм яруусан өнгөрийн хөгжим цогж Бартокийн гаргасан хөгжмийн аргачлалыг бас нэг хэсэг иш ашиглаадсан байх. Тэр тоглох явцтай одоо мөнгө баяслах хөстэй байгаад бид нар мэдэн 60 70 80 дөнгөрт Японд одоо хүүхдийн амьдрал ямар өндөр хэмжээнд байла те. За сүүлийн солонгосын одоо 100 мянган ноногдох хүн ялангуяа хүүхэд бас 4-8 орлох тоос статистикийг харсан маш өндөр байна лээ. Тэр Японыг харахаар ерс буурсан байгаа даахгүй юу? Энэ тоон. Тэр нөгөө янз бүрийн төвшөнд одоо боловсролын системд ч юм уу шин одоо энэ битэрийн яриад байгаа. Энэ төгөлдөр хүн сүзүүг харах гэдэг синт бас ашиглаж эхэлсэн. Олон давхар одоо олон талаас ажиллаж ижил юм уу үрдэнд хүрдэг болтой юм шиг байна. Нэг удаа магадгүй зориг төрэйг байж болно. Аа тэгтээ тэр байнгын явцсан чухал болохоос нэг хоёр удаа ялагдаад үрдэнд хүрэйг байлаа гэж чамаг хайрлах юмс хайрлахгүй болчихгүй гэдэг л хөөгдтэй ойлгох. Энэ суурь суурь тавьж хэлэх чухал юм байлээ л дээ. Тэгээ бас нэг юм ойлголт байдаг шүү дээ. Хүн өрсөлдөөнөөс юм сурдаг. Гэт нэг тийм ойлголтууд их байдаг. Тэрний тухай жоохон дурдмаар санагдчихээн. Би нэг бизнес тайлж байгаа хүмүүстэй ажилладаг терапистийн сургалтын сууж ирсэн юм. Тэгээ тэн дээр юу гэж хэлж ийм хэр нэг хүн би ингээд амжилтанд хүрсэн байхгүй бол ингээд болохгүй санагдаж юм атгаад байдаг аа гэд. Тэгээд заавал амжилтанд хүрсэн байх гэдэг нь өөрөө дотор нуугдмал байдаг сагсуу зан гэж тайлбаржилээ л хэлдэг. Амбиц яг цаана бол тийм байдаг аа. А хүн бол уг нь жишээ нь одоо заавал одоо юу гэдэг юм биш энэ хүүхэд болгоны олимпиа алтав гэж хичээлүүлэх нүрэ тийм одоо зөв биш зүйл юм шиг байна. Гон төр спортыг хийх явцдаа баярладаг тэр хөдөлгөө хийснээрээ азралын гармон ял гарч идэг таашаал авч идэг бол тэр хамгийн чухал амгадгүй 100,000 хүүхэд хичээлээ 100 хүүхэд олон улсын дэмжинд оролцоод эндээс 2 хүүхэд алт медаль авна шүү дээ тийм. Тэгэхээр нийтэндээ зорж болох өсөлтөө гэж үздэг юм билий л дээ. Дандаа одоо сайн жишээ ярих дандаа амжилтанд хүрсэн хүмүүс юм жишээ ярих. Тэр өөрөө тийм хит тийм би одоо хиймэл ертөнцийг үсэг. Тэр хэрвээ би одоо өнөөрөө фитнест очоод гүүгээ түлсээ гаргаад ингээд одоо хэвтэй шахалт юм уу бицепс хийж байгаа бол ингээд булчин хийхэд миний булчин ажиллагаанд ороод булчин бас дуу чимээ гаргадаг юм лээ. Ингээд хэмждэг хэмжүүр үүд ингээд яг зөв ажиллах юм бол тодорхой одоо бүр ингээд хөгжмийн юмд оролцсон тийм актавын тэгээ фан очим дуугарч явах хэрэгтэй гинэ. Тэгж дуугараад миний тахын дээр мэдээл дамжуулаад би тэрнтэй надад жаргалтай сэтгэл хангалуун байх юм бол тэр бол хамгийн зөв аргачлал юм байна л да. Тэгвэл би заавал 6 сарын дараа иймд хүрсэн байна гэж хвчээрэд хараа. Энээс болоод маш олон турах гэж, энэ усан сэл сурах гэж нэг яваад хайцсан байдаг шүү дээ, тийм. Тэр явцсаа өөрөө инжойдж байгаа маш чухал. Тэр дандаа юу гэдгийг ялаад авах юм бол тулааны спортод бүссний өнг гэж байдаг тийм шаар бүс ягаан бүс юу улбар шаар бүс улаан бүс цаа тэгээд хар бүс аваад дотор нь 9 даан оо зэрэг тавтай байдаг. Ялах юм бол дандаа юм ялаад байх гэж байхгүй л бид нар тийм хүүхд тогсны ойлгохгүй дандаа ялаад байх төрн чи үгүй шээ оо мундаг л төрчихсэн хар бүс авцсан оо хүүхд байх гэдэг нь шүү дээ.
Тэр ялагдж байгаа учраас би маш их сурхал юм байна гэсэн үг тэр үг нь боломж юу вэ гэсэн үг байхгүй юу? Тэр нэг түрнээс нөгөө хүн Филмар Андреаси үжилж инэхэр дандаа ялаадах юм бол чи саар л үсэв гэж байгаа. Саар л өнгөтэй бүс гэж байхгүй шүү дээ тийм. Тулаан спортын юм өнгөтэй бүс байхгүй байхгүй юу? Хар үсэв нуугна. А гэтэл локер бодохоор дандаа ялж юм чи саар л үсэв наа гэж. Тэр буруу гэж тэр байхгүй тийм зүйл байхгүй. Тэр амьдрал дандаа ялна гэж бохоо дандаа ялагдахгүй ялна ялагдана ялагдаа ерөн саруул ухаанаар сурах юм их байна гэж өөртөө интерпретац хийж хөрвүүлэх хэстэй юм шиг байлаа. Тэгээм цардахлын нөхцөлд олон бизнес хүн нөхцөлд байна. Олон одоо бизнес эрхлэгчд маань сэтгэл санааны үед хүнд байна. Олон одоо зээлээ төлж чадахгүй юм одоо хураалгаж байна. Заар гэргийг нь хүнд байна. Зам одоо үе ялгаанаас болоод олон залуучууд одоо дээд үетэйгээ тий одоо төдийл одоо сайн хэлэмээ ойлголцохгүй тийм үзэгдэл тий феномен одоо нийгэмд ажиглагддаг дэлхийн нэтрэл байдаг шиг манай дэлхий хурц ажиглагддаг шиг өндөр эсвэл хүүхдүүд заавал амжилттай байх онц сурах гэдэг ингээд ичээвэн ингээд яста махын нэтэл идэж л байгаа юм байл л да шууд утгаараа тэгээ хүүхдээ чи саар бүсэл ав гэж талдуршихад байгаа хэрэг үг нь хар бүс ав гэж хадаг юм шиг болчих саар бүсэл ахуулаад байна гэсэн үг. Тийм утга учиргүй зүйлийн төлөө тэмүүлүүлээд байна гэсэн үг шүү дээ. Аа. Яг зөв. Тэрхлээр шар бүс аваад улбар шар аваад улаан бүс аваад тэгээ хар бүс авал тэгээ дундар ногоон бүс авал ингээд зэрэгтэй төрч явж байгаа. Тэр гэдэгтэй тэр тэрэндээ дуртай л байх хэвээр амьд чи бүхэн дуртай одоо дургийнхан дагуу явуулна гэж мэдээж юу ах вэ? Аа. Тодорхой хэмжээнд одоо саглах хот тав шахалт байна. Тэгтээ хит одоо юу гэдэг нь манай залуучдын нэг тим их төвөгтэй юм харагдаад байна. Заавал би ялж явах хэрэгтэй. Ялж байгаа хүн яриад байгаа хөөхгүй. Тийм тийм. Тэгээд сайд тий. Айгуу тийм. Гунигтай үзэгдэл ажиглагдаад байна. Тэр заавал ялцсан юм аантай болцох гад ялагдцсан байлгуудыг ичдэг санаа зовдөг. Тэгээд ярихтаа тэр их хувиргаж ярддаг. Өрөвдүүлэх талаас нь ярих их чийдэг ч юм уу тий. Яг одоо бодтой байдал амар байгаа гэдгээ төдийл удагсан хэлж чад. Өнг бодог оруулж гойчиж өрөвдүүлэх гэж ялдагтлаа тайлбарлах гэж юм уу? Эсвэл ялдагчаад одоо гэргийн хэнийгнтэй хуваалцах чадахгүй байх ийм зүйл их байна. За. Бүөр хот өнд готролд орцсон одоо насан төрсч гисэн байж та одоо миний өгөн чигс одоо эргэж исэн бизнес алдцсан. Гэт одоо банк татсан зээлээс олож юм авралгаад сууж байгаа ч хүмүүс байна. Тэгэхээр ялд ялдагдал бол заавал одоо ялдахын тулд биш. Эсвэл ялдагдах нь одоо бодрын муухай хин чарилгаа болчтой ингээд юм шахчдаг бол юм бол бишээ. Аль нэг юм нэг үзэгдэл феномен. Гэтэл ер нь ялах ялагдах гэдэг нь өмнө нь өөрөө яг бусдад харагдж байгаа л үр дүн юм бэ шүү дээ. Шилний үдүг нэгтлийн дүн цай. Яг. Бусдад харагдах тэр ял энэ хүн ялаад ямар мундаг юм гэж хэлүүлэх гэж би тулаан дараад байгаа. Бусдад нотлохын тулд амьдраад нь гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ өмнө хойлоо ягэрсэн юм. Дүрт орохгүй л яваад байх гэсэн. Тийм бай. Одоо бид бас нэг юугаар ярьжсэн санагдах юм. Нэг Мерлин Монро бол манай их олон мундаг жүжигч юм байсан гэж мэддэг. Гэтэл манай хүн эцсийн мөрчөд ямар сэтгэл зүйтэй байсан бэ хинч мэдэхгүй. Аа нэг Америкийн судлаач үүжилсэн байх гэхээр их дүрт ороод ингэ цоцтсан. Яг тэр хүний дотор явуулж байгаа хинт сонирм биш байсан. Тэгээд дүрт ороод ялагдаад ингээд эцсийн мөрчөд дандаа гоё байх, мундаг байх юм шиг. Тэр нь өөрөө биш байсан учраас тэр дүрийн хүсээд байгаа ямиг өөр хүсэж байгаа гэдэг хандуурсан учраас амиа орлохоос өөр харахгүй байсан юм аа. Тэр нь бол өөр ялагдал гэдэг байгаа хөөхгүй. Тэр хүний нүдэнд юу гоё харагдах, юу ялах ялагдах. Зүгээр тийм учраас тэр богино зориг одоо хоёлаа дандаа тийм жоо аюултай заримдаа яриад байгаа тийм. Лимитэд гэж хоёлаа ярьсан. Тэр зоригоос зорилтоос илүүтэйгээр миний нэг суурь нэг байгалийн заагдмал томилол чи үүлээ. Гэт тэр маань илүү динамик тийм хөдөлгөөнд хувирлыг өгөх байхгүй юу? Тэгээд тэргээ дагаж хөөж явсан мэдхгүй учиргоо одоо сүйд болоод ингэсэн гэдэг юм бол мэдхгүй байна. Тэр хүн өөртөө л одоо амьдрчээ. Заавал одоо нэг хүний дээр байх эсвэл ялагдаа сүйд болчих эсвэл хэн нэгнтэй зэрэгцэж ялах. Зүгээр хэрэггүй бүхний ертөнд зүгээр бүхний бөмбөлөг өөр бүхний тэр хүний суугаад явж байгаа бүөр гитэр хөргийн шаар нөөр бүхний дотор хүүхэд гэдэг би юм би. Гэтэл бүөр ингээд таагүй хүүхэд гэдэг би мэдрүүлээ гэж юм эсвэл би өөрөө хичижсэн
цэцэрлэгч явж байхдаа одоо юу гэдгийг ингээд зүудлээд ялгцсанаасаа одоо чүн одоо үндэн дөө шөвчлээ гэдэг ингээд цочид сэрдэг тийм хүүхэд насар гол очимааргүй шүү дээ тий. Тэр юу вэ? Ер нь хүн болгонд л хүүхэд гэдэг юурхан жижиг одоо бөмбөлөг байдаг. Тэрэн дотор болж өгөл тийм сайн дурсамжтай ойлгоо. Тэрнээс цаавал одоо нийгмийн хэмжүүрт зогцоод ялж гин үү, ялгдахгүй нь усл бустай зэрэгцэж гин үхэн. Юу гэдэндээ одоо энэ өөрөө ч юм субъектив ойлголт. Аа. Тийм байна. Үрдэл заримдаа жоохон яад гин те. Аа. Ялгдаад сурах юм ч өөрөө бас л дадал байхгүй юу. Аа. Уул нь бол ялангуяа одоо бизнес эрхлээд явж байгаа ч юм эсвэл одоо өсвөр насны залуучууд юу зөвлөдгөр ямар төрлийн спортоор хичээл гэж их зөвлөдг юм билээ. Тэгэхээр хэрвээ одоо юу гэдгийг шинэ манайхан тийм одоо competitive spirit гэж ярьдаг шүү дээ. Монголчууд тийм одоо өрсөлдөөний хоёр хүн тэмцээд өрсөлдөх спортоор хичээх юм бол монголчууд өөрт байдаг давуу талаа өөрөө хүмүүжүүлэхэд хүрэлбэл бойжуулахад ашиглах юм бол одоо тулдаад одоо хангалттай бураагаад одоо цогт авчих юм бол уурлаж авчвал тэр чинь улмал оноо алддаг шүү дээ. Тэр цогт авчвал би одоо хаанаасаа алтаа гаргаад цогт авчих оноо алдчихваа гэдэг юм. Тэгэхээр ялдагдсан сурд ихгүй курслэх юм билий л даа уу. Заавал одоо тулаас спорт ч тийм шиг одоо ширээний тенс, газрын тенс байж болно. Тэр ялдагдсан сурах юм маань бас л дадал юм бил. Дандаа очих гоо таагүй ш. Бас ялдагдсан сурах. Тэггүй эсвэл нэг хэд зарим ээж яваад өөрөөсөө болоод өөрөө гүцэж ийн гэдгийг ойлгохгүй хүүхдийг өөртөө өмчлөх гээд тахаар нөгөө хүүхэд би амьдрал тэнцэхгүй мэн гэж бойж өсчихөөр нөгөө ээж яваад нөгөө ялагдуул гэхээс айгаадах шиг амлдаж яваас. Тэр ялагчлаа гэдэг юм бас нэ тэр хүүхдийн мэдрэмж өгөхгүй гэж бодонгууд нөгөө хүүхэд нь ялагдаж сурахгүй би амьдрал тэнцэхгүй мэн гэсэн сэтгэл зүйтэй бас ингэж өөр ингээд өсөө насан төрөгдсөн байгаад бас нэг тийм залуучууд ингээд тарагтаад байгаа ингээд албан тушаалын нарахаар менежер тийм ажил тэмдэгэл харагдаад тийм тэгээ нэг жоохон жоохон ухаад тэр үнийг таниад ярилцахаар нэг жоон тийм оо суурын бэкграунд нь гэдэгтэй тийм манзар удаад тийм л та. Тэгэхээр амьдрал гэдэг тэмцээн юм ерөөсөө биш гэсэн утга агуулга явж байна тийм. Тийм миний үхэн юм амьдрал бол тэмцэн штэ яриад байдаг. Тийм. Яг би амьдрал тэмцээ тэмцэх хэрэгтэй бол би дандаа тэгш тэмцээ дээмэргүй чи би бол бол. Тийм заримдаа сайхан баймаар байна. Аха. Талаа хэрэгтэй ингээд сайн би ярьж чараад өвтмээр байдаг. Сүүл үл өдөө очоод цанаар гулмаар санагддаг. Тэр дандаа тэмцээд байх боломж ч байхгүй. Бас дандаа сураад байх ч боломж ч байхгүй. Ямар нэг юм боловсрал заавал эцэгээ хүчтэнд очдог. Тэр юу гэдэг юм дуртай гэдэг юм нөгөөч. Дандаа тэмцээд байх хүн цоц нь штэ. Тэр амьдрал бол тэмцэл биш ээ. Им марксист одоо им буруу догма, догматизм. Тэгээд тийм номлол юм одоо бар шашиншиг болцсон мунхуулга маань зарим тохиолдолд одоо ялангуяа одоогийн сайн залуучуудад энэ ч тохихгүй байхгүй таарахгүй. Тийм тийм. Хэрвээ компаниуд одоо хүнд байл торцсон байгаа бол магадгүй юм сурхал сайн орчин. Хувь хүн цалин урлаг нь багасаад сорилтонд орцсон байгаа бол ялгарлаж болно. Тэгтээ магадгүй үшээ мойлох сурах тэгэх нэг боломж. Зөвхөн Европт боломж гарвал Европ руу очих дуртай. Юу анзаарсан гэхээр одоо манай чи янз бүрийн ялтын баярыг тэмдэглэдэг шүү дээ. Тэмний баяр, тэм ялтын баяр. Тэгэхээр нөгөө талд нэг үндэсний хувьд ч гэсэн нэг амнезия үүсдэг юм байл да мартхандаг. Зөөнөгрөх өвчин гэдэг. Одоо ингээд юу гэдэг юм бид нар өөрсдөө тэр Монгол үндэсний мэв шинжийг харахаар магадгүй үндэстэн үүсээд одоо магадгүй олон жил олон зуун олон мянган жил явцсан шиг харагдаад байгаа ч гэсэн шинэ гендер нөрөө залуулаг ирж хүчтэй байдаг байхгүй юу? Тэгсэн мөрөнд ингэ зөнгөрцсөн юм шиг зарим юм мартагнаад ингээд дандаа ял тэмдэглээд гар тийм аюултай юм байл л дээ. Аа, Европын ингээд зарим орнд явхаар ялагдлаа аюух тэмдэглэдэг юм биш. Аа. Шинэ тоо тийм дайнд ялагдсны баяр. Одоо ингээд тэмцээд одоо амь насаа өгсөн тийм тийм одоо юр хэсэд их оромж тийм баяр гэдэг ингээд өшөөг ингээд очт тэмдэглэдэг. Тэгэхээр ингээд юу гэдэг нь тэр ялагдлыг бид нар үндсэн өөрөө хүлээж аваад нөгөө талаас биднийг ингэж ялагдуулсан зүй бос
одоо энэ юмний эсрэг бид нэр цогт өгнө шийдсэн гэж байна. Тэр нь яаж өгөхээр бид нар ингээ үндэсний зүрх сэтгэлдээ хүлээж авахгүй тэр ялаглаа дандаа тэмдэглэж яних санаад илүү одоо мундаг хүч өргөг дараа үе бид нар бойжулж гарах нь манай боловсролын системд тэр нь суулсан байдаг гэж яриад байгаа байхгүй юу? Магадгүй одоо дэлхийн 2 дугаар дайн гэдэг их олон орнд баярлуулж тэмдэглэдэг тийм. Германы нацизм, Италийн фашизм, Японы милитаризм гэсэн мэргэ тэмдэглэдэг. Гэтэл энийг бас ялагдл гэж тэмдэглэдэг улсууд байна шүү дээ. Жишээ нь одоо Герман байна, Итали байна, Япончууд бас тэдний сайн санагддаг баг. Одоо Германы одоо сүлжээ холбоотон болж исэн. Одоо баггүй одоо тооны цэрин Германы тал СС-ийн дэрцма дивиз одоо орж одоо бүрэлдэхүүн төлж исэн. Одоо Словак байна. Тэгээ Германы одоо сүлжээ цэргийн холбоотон болж исэн Унгар байна. Тэгээ нэр дандаа энийг бас л тэмдэглэдэг. Гэтэ энэ бол ялагдл маш одоо сургамжтай байсан. Гэтэ энэ бол манай одоо түүхийн одоо нэг үндэс нөгөө үндэсний ялгарлан гадуурхах юм одоо манай үндэстэн сургамжлах ороод тийм тааг сургамжлсан давстай шор гэсэх нь энэ байсан юм аа гэж заавал тэр сангалцдаг. Хувьчсан ялгаа байхгүй шүү дээ. Миний одоо алдсан юм ин онсын юм ин. Тэр ялагдл бол заавал одоо пупа хар юм одоо давс хужиртай юм биш. Хэрэв таарах юм бол давс ч гэсэн соолыг хамт оруулдаг тийм ээ. Зарим төрлийн кек ч гэсэн давс хийдэг юм байлээ шүү дээ тийм ээ. Одоо одоо сахар хийгээд кек гоё болчихгүй бах тийм ээ. Тэгээд давс хүрэн таарчиж одоо юм бас болдог босрдог шиг. Ядгалын бас ач холбогдол нь бас тийм байх. Талтай. Нэрэл маш том ялгаа харагддаг юм байна шүү тийм ээ. Манай Монголыг ялгалын тийм баяр гэсэн юус юуч бодогдохгүй гэнэ. Бид нар ялагдлаас айдаг юм байл та. Айгүй бид нар их аимхай юм биш. Ялагдлаас айдаг, айгаад идэг. Ялагдлаа гойчилж ярддаг. Тэнгүүт ингэж хэлмэгдсэн юм шиг ярих гээд байдаг. Уу тэгээд ялагдсан бол нэг талд гараад yes энэ удаа бид нар ялагдл байсан гэдэг тэр сурамж яваад их сайн сурхал болонч төрүүлсэн шүү дээ. Тэр нэг терапист үг хэлсэн. Дандаа ялаадах юм бол гар ус авдаг юм ба саар л өгөхтэй босоо. Багаар ялах юм бол шар ус уудгар шар ногоон улаан хар ус авдаг гэдэг шиг. Тэр л өөрөө л юм сурах үндэстэн улам хүчрэх болох баярлал юм хэлээ л дээ. Шинэ дэлхийн 2 дугаар дайны дараа Германы эдийн засаг 5-7 жилийн дотор маш хүчтэй одоо боссон гэж ярьдаг. Япончуудах одоо магадгүй арай одоо урт хугацаа. А тэгэхдээ бүр дайнаас одоо баг өмнөх төвчнөөс илүү хүчтэй болсон гэж ярьдаг. Тэр ялагдл өөрөө бас ингэж үндэснээс үр жимсээ өгдөг ол байдаг. Хувьчс ялгаагүй бүс компани байгуулагчс ялгаа юм шүү дээ. Казуо Ишигуро гэдэг Британий нэр дээр баха тий. Утга цахилын Нобелийн шагнал 3-4 жил өнгөрсөн баг тий. Намаг бүү явуулаач гэдэг зөвлөл нь байсан баг. Тийм баг. Тий. Бас юу лээ? 2-3 ч том Монголд орчуулагдсан байсан. Аха тий. Яг 7 настадаа Англид очисон. Япон гаралтай аа Япон. Аа тэгтээ өөрөө бол юу Англи хүн юм бэл л дээ. Англи усралтай. Аха. Тэгээд тийм фиктив одоо яг бодиттой биш тийм түүх бичдэг юм бэл. Тэгээд нэг зохиол дэр юу гэж үтсэн байна гэхээр яг дайны дараах дайны үеийн бол дайны дараах Франц улсыг юу гэж дүүж бичсэн гэхээр дайны үеэр маш олон францчууд одоо нацистуудтай хамтарч ажилласан. Аха. Маш одоо олон мянган еврейчүүдийг зааж өгөх еврейчд устдахад бас Францын тэр эзэмшлийн нутгийн харьцагтай жандарм юм гэдэгтэй жандарм за тэр цэргүүд бол оролцсон байдаг гэдэгтэй мөр маш олон тоогоор юм бил. Өөрөлд одоо дэлхийн 2 дугаар дайны дараа шаардлага бол энэ засгийн газрын зөвс юу гэж харшлах вэ гэхээр бүр хитэн бүр эх орн нэгтгэх бүр төдөн хувийн их асар өндөр тоолох хэрэгтэй. Ингээд дайснуутай хамтран ажилласан байгаа хөөхгүй. Тэр юу гэж шийдсэн бэхээр окей бид нар дэлхийн 2 дугаар дайнд ялсан ч гэсэн юм бас ялагдл байсан юм байна. Ойлголоо. А тэгтээ энэс бид нар суралцаад дараа үедээ үгүй ойлгох үхээр ялагд бид нар ялсан. А тэгтээ яг юм бодтоо энийг бол бид нар ингээд ойлгуулахын тулд тав тоо хэлэх албагүй юм байна. Аа. Тоолохгүйгээр нэг жоохон өөрчлөлт. Ингээд дараа дараагийн одоо иргэдээ босруулах босрол системд өөрчлөлт хийх гэдэг нэг ашигласан ингээд Казуо Ишигуроны нөгөө би лекцэн дээр сарсан YouTube үзэж байгаа. Аа за. Токиогийн юу лээ? Токиог сурсан байгаа. Бошидтэйс лекцэн дээр нэг ярьж илээ. Ялах байна. Нөгөө талд ялагд бас байна. Ердөө л бодитоор харах нь л чухал. Тэрээс бодитоор ингээд хойшоогоо явуулах нь бас үлдээх нь их чухал. Тий сурамжтай байхгүй тий. Шин одоо би ингэж одоо алдаж онжила гэдэг би хүүхдтэй хэлж болно шүү дээ. Одоо пупа гэр гутаад өгчмээр юм биш байхгүй юу?
Тэгтээ тэр хүүхдүүд мэдэн штэ тэр мэдээллийг авна. Тэр мэдчих юм бол миний хийжсэн алдаа, миний хийж аав эмээг хийжсэн алдаа манай өрхөд тэр давтахгүй байна гэд. Бас үүн нөгөө энэ Берт Хеллингер гэж энэ терапист хараг ярьжсэн санагдах байлаа тий. Хэрэг үлээ. Тэр ямар арга ярьлаа? Нөгөө Берт Хеллингер гэд герман гаралтай сэтгэл судлаач нь constellation арга гэдэг нэг юм. Аа. Босгодог дүрд оруулаад ийм жүжиглэлтэнд оруулахаар тэр хүнд хилээгүй мэдээлүүд нь тойр узамрыг орж ирнэ. Лог холбоос сударна гэж олуулдаг юм л. Тэр нэг гипноз биш, жүжигчсэн тоглолт биш, ройл биш. Логкор юм дүрд оруулдаг тийм аргачлал гэдэг юм билээ. Тэгээ би энэ дасгал өөрөө ус орж ирсэн, сонголтонд нь ус орж ирсэн. Сонирхолтой юм л. Тэгэхээр одоо юу гэдэг нь манай өвөө ч юм уу миний аав одоо алдсан алдаа надад хэлгүй өнгөрөөцсөн. Тэгээ би тэр ингэж пасливлүүлж юм шиг тааж олж ингэж одоо шал хэрэггүй тоглоом тоглох хэрэггүй байхгүй. Би тэр мэдээлэл мэдсэн болвол окей миний аав ингэж алдсан юм ээ өнгөж алдсан юм байна. Ялдагдал байж болно. Би тэрэгт автахгүй тул ингэстэй мэн гээл би дүн шилгээл хийгээд яваа. Энэ л одоо хүний дараа үед үлдэх чухал үе юм билээ л тэрнээс. Заавал одоо ургийн бичиг бичээл тэрнтэй суучлахгүй манаагаа тийм мондөг юм байсан юм лээ аавс тэмцлийн ах мэдрэлт ингээд би одоо ер нь нэг тийм ер нь ярих болчиход байгаа. Манай аблайг бахархад гэсэн. Аав нь хувьсгал тэмцлийн ахмар сэтгэлтэн 21 оны барьдсан алхгын 8 орж ирсэн тэргээд би тэгэл өссөн тэгсэн сүйд нь сонь сэнийм гараад эхлэхээр ингээд судаад үтсэн чинь хүн хэлж болдшгүй тийм ичмээр дамжигдаа гэдэг шин дүндөл юм гарч ирсэн юм билий л дээ. Тэр манай он тэргийн одоо ич хүүр ч юм уу ялагдл гэж үздэг байсан юм шиг. Ойлгомжтой ярьчихсан болов. Миний ч бараг нүдэнд итгэж боллог. Бидний ярилцлагыг хүлээвч сонссон танд баярлалаа. Бидэнтэй холбоотой санал хүсэлт, сэтгэгдлээ нээлттэй хуваалцаарай.